Орой мэдрэг үзэгчтэй Channel 10 телевиз хүний л амьдрал ток шоу нэвтрүүлэг эхэлж байна. За манай өнөөдрийн зочин бол маш сонирхолтой зочин. За өнөөдрийн зочин бол дуу хоолойгоо өөрчлөх шаардлагагүй, царай дэсээ нуух шаардлагагүй. А гэхдээ нэвтрүүлгийн дүрэн осоор бид нэр хит анхаарлыг татахгүй тулд анхаарлыг нэг хүн дээр хит төвлөрүүлэхгүй тулд тор маань хэвээрээ буруу хараал суулгацсан. Сэтгэл зүйчдийн кейсэр бол торны уртал заавал онгорхой буюу хүнийг давчтамал орчинд оруулахгүй байх ёстой гэсэн шаардлага байт юмаа. Тэгээд торны урд хэсгийг ахуулсан байж байгаа. За манай өндөн зочин бол гой нэр. За та бүхэн бас мэднэ. Манад гой нэрээр алдарсан бас үйлчлэгний байгууллага бас байдаг. А гэхдээ өнөөдөр би хэд олон асуулт асуухээсээ илүү ер нь гой нэр гэж юу юм бэ? Яагаад гой нэр болтыг? Яагаад энэ гой нэрийн амьдралд дасчихдгийг? За гой нэрийн амьдралаас яагаад гардаггүй? За одоо хуучнаас бид нар ярьдаг чинь зарим эрчүүд бол хүнтэй суугаад салмагцаа одоо дараагийн хүнтэй маш хурдан сэтгэл нь төвлөрөөд сууч чаддаг. А эсвэл одоо дахин дахин дурлж чаддаг. Эсвэл одоо эхнэрийг зүгээр оймс гутал шигээ сольж үүдэгч гэдэг юм ингээд ийм ойлголтууд бас эрчүүдийн сэтгэл зүгээс болоод шалтгаалдаг. Зарим үед гой нэрчүүд гэж ийм нэг талын кейс үүсч байна. Энэ гой нэрчүүд бол нэгэнт дурлсан бол сэтгэл зүрхээ өгсөн бол үр хүүхдээ хайрлсан бол гэр бүл салтын дараа өөрөө чөлөөлж чаддгүй. За нэг хайр дурлал нэг сэтгэл зүйдээ одоо бүх насаараа үнэнч байдаг ийм бас кейстэй хүмүүс байдаг. Манай өнөөдрийн зочин бол тийм зочин байж байгаа. За ингээд хоёулаа ярилцсан доор төрлийн эхнээс та бас өөрийгөө царайч нуух шаардлага байхгүй гэсэн заавал хоёулын нэрийг хэлэх шаардлага байхгүй бах тий. Марат хамаагүй тий. Хамаагүй. За Мараттай одоо юу хийж гэн ер нь яагаад одоо миний зөвтрүүлэгт орцсон гэсэн урилгыг хүлээн авах болов тий. Одоо би нэг гой нэрчүүдтэй өөрөөр гээд газрыг ажилладаг. Тэгээ хоёр салбартаа тэгээд яг одоо ганц байгуудын тухай ингээд гой нэрийн тухай яг ярилцсан гэхэл нь айгүй тийм сонирхолтой санагдаад тэгээ өөрчлөрсөн. За ойлоо ягаад гой нэр болсон тухай хизээ гэрлүү тэ анхны хайрын түүх одоо анхны танилцсан хайрын түүх ямар шоу гой байдалтай эхэлсэн үү ямар байдалтай эхэлсэн хизээ гэрлүү гэдгээс эхнээс нь яриа эхэл тэ. Ер нь би 25 хүртэл өмнөс ер нь огт бүр амьдралдаа бүр эмгэгтэй хүнтэй ерөөсөө хайртай өсөж үзээгөө. Аа тэгтээ мэдээж би хэмжээ би бизнесээ асуулгаар мэдээж ирэхэд явдаг л да. Тэгтээ 25 хүртэл яг анхны хайрын хартс ерөөсөө үүсгэж чадаагүй. Ягаад гэхээр би тэр үед нэг дрифтийн тамирчин байсан. Дандаа ирчүүдтэй одоо нөгөө нэг машин техник төмөр те одоо ий данг гэж ярьж явсаар байгаад 25 хүртэл нэг явж байгаад нэг хүүхэнтэй уулзчихдаг байхгүй юу? Тэгээ яг тэр хүүхэнтэйгээ уулзч явж байгаа 6 сар болоод 6 сарын дараа нөгөө хүн маань намаг орхоо явчихдаг байхгүй юу? Тэгээ би чинь нөгөө нэг аамар нөгөө нэг үхэн хат нь болоод нөгөө суцаанах гэж нэг тохиж яваад гамхаад нэлийнхаа махыг цэсэл үхэн хат. Тэр үеийн нэг тийм цаг өрөөсөн тий. Аа тий. Ирэх үеийнх нь гараа зүсдэг тий. Аа тий. Тэгээ яг нэг тэгж явж байгаа. Тэгээд тэр хүмнээсээ ч салчлаа. Тэр хүмүүс маань ч намаг орхоо яваад өглөө. Тэгээд дараад нь дахиад 31 хүртлээ би 5-6 жил ирээд дахиад ганцаархнаа. Ингээл бас нөгөө тамир нөгөө тэмцээ уралдаан энэ тэнд нөгөө нэг шоу үзүүлбэр гэж явсаар хагаад 31 хүртэл хүнтэй сууж чадаагүй яг хүүхдтэй болж байгаа юм чи чаддаггүй явж хаад нэг хүүхэнтэй уулзчихдаг байхгүй юу. Тэгээд тэр хүүхэнтэйгээ 2 жил амьдэрсэн. Тэр маань бол яг хүүхдтэй хүн л дээ. Тэгээд яг би ч тэр хүүхэнтэйгээ 2 жил амьдраад 2 жилийн дараа энэ дэр бас нэг бас буруудах ямар шаардлага байхгүй. Найдтай эхнэрээ алдсан тохиолдолд үү. Гэтэ биний найзтай бол гомддгоо. Найзтай гомдох шаардлага байхгүй. Ягаад гэвэл тэр хүн эр хүн надад тэрийг гомдоод чи миний эхнэрийг аваас суулчлаач гэдэг надад тийг шаардлага байхгүй. Намайг байхгүй хоёрхан сар болох хугацаанд яг миний найз сэтгэл алдаал үз. Тэ мэ? Манай эхнэр ч гэсэн сэтгэл алдаал үз. Тэгээд турк руу 2 сар 2 сар яваад ирэх оронд манай миний багын найзтай суугаад яваад өгсөн байдгийн. Тэгээ одоо болтол би хүнтэй суугаагүй дахиад одоо ингээ 39 хүртлээ одоо ингээ хүнтэй суугаагүй яг 7 жил одоо ингээ 6 жил 7 жил одоо ингээ ганц би ярэ дахиад ингээ
явж байна. Тэгээд яагаад Турк руу яагаад явах болсон? Аа Турк руу яагаад явах болсон? Яагаад ер нь ихнэр чинь найзтай чинь дотнос хулсан гэж үздэг вэ? За яг хөө ирчүүд бол аль ихнэр харж л байдаг, сайхан бүсгүй харж л байдаг, энэ ямар гоё бүсгүй вэ те? Ямар сэтгэл татам бүсгүй гэж бодож л байдаг. Гэтэ эмхтэй хүн өрөө нэхэх бол ир хүн тэр сума найзах их нэрийг очиж барьж явж хүчинд нэрвүүлэн шиг баг байхгүй шүү дээ. Тэг яг хайрцаг сурцсан л байхгүй. Одоо тухайн үед би найздаа тэр эхнэрээ танилцуулаад мэдээж ирэх тэр хүн анх танилцаад тэр хайрцаг үүснэ. Аа найзах их нэртэй бол тэр ялангуяа бүр хайрцаг сурцсан. Тэгэхээр нэг тэр би нэг яг тэр найз маастай тэгж гомдод өгдөг юм уу? Одоо тэгээд яг зүгээр нэг гомдог юм би зүгээр их нэртэй л гомддог. Яг намайг хөрхөө авчих таа л гэдэг тэр. Тэр гомдлоо одоо болтол тайж чаддгүй. Тийм. Одоо болтол сэтгэл чинь салж чаддгүй. Тийм, гарч чаддгүй байхгүй. Яг л нөгөө нэг би архиуч зоогоогүй, авгаа үх эргүүл зоогоогүй, хардаг зэрд зоогоогүй, золож мэд зоогоогүй байхгүй. Тэгж юусоо огц салаагүй. Аа тэгэхээр нөгөө нэг яг тэгс салаагүй байх. Тухайн үед хоёр хоорондоо маргалцсан муудалсан Турк явахд чинь маргалцсан муудалсан байсан юм уу? Байгаагүй. Яг зүгээр нэг гомдлоо байсан, намайг ч орхиоо авчлагаа гомдлоо гэсэн юм. Би удахгүй өрөөд ирнэ хайртаа тэсэж ороо гэд хараа гэд тэгэхэд яг тэгэл тэр үед л эмэгтэй хүний сэтгэл тэгэд орхиоо авчлаастай гэдэг дээр л гомцсон болоо даа л гэж би. Тэр бол надаас шалтгаалсан л баг гэж бодд. Би өөрөө тэгэл өөр өөртөө буруу өгчдөг. Өөр өөртөө буруу өгчдөг байхгүй. Яг л бид нар ихнэрт буруу шаардлага байхгүй, найзд буруу шаардлага надад байхгүй. Тэгэд яагаад за тухайн үед ингээд ихнэр чинь найзтай чинь суугаад явсан. Сайн найзтай бол гомцсонгүй тий. Ихнэртэй бол ингээд одоо олц салж чадахгүй байл гэж байна. А гэхдээ зөнийг чил би хувьтай болов тий. Ингээд ганцаардлаас гараад юу ясны дараа нэг хэсэг зур ганцаараа байна үз. Жохон аим амьсгал орно үз. Тэгсний дараа тэгээд ам амьдралаа одоо дараагийн ихнэрийн хаваас суун шүү дээ. Та яагаад энэ олон жил үнтэй суудаг? Хүүхдээ би нүглэж юм шиг санагдаж байдаг байхгүй. Яагаад тэгэхээр миний хүүхэд тэр ихэс төрсэн байдаг тий. Би тэр эмэгтэй хайрлана гэдээ аваад суудсан байдаг. Байсан. Аа тэгэхэд би тэр хүүхдэд дахиад би одоо нэг муухайгаар яруу нэг хойдох гэж байсан шүү дээ. На би нүг тэхийг амар хүсэж байхгүй. Хойдох юм бараа гэх одоо муухайгаар яруу бараа юу тийм үзүүлэх хүсэж байгаа хөөдөө. Гододгийн хүүхэд чинь хойд автал амьдэрч шүү дээ. Үгүй амьдэрдэг үгүй юу? Тийм. Тан дээр гэдэг юм уу? Үгүй тусдаа эмээ дээрээ байдیں۔ Эмээ үгүй. Нөгөө талынхаа эмээ үгүй. Одоо манай эксийн эмээ үгүй дээрээ байдаг байхгүй юу? Тэгтээ тэр хүүхэд чи одоо тэр хүүхэд баг ээж аваа аль аль нь хоёулаа байхгүй болчихж байгаа шүү. Тийм. Тэгээ яг зүгээр би нэг юм болохоор зүгээр хүүхдээ тэгээд ч болтгоо би одоо яг ингэдэг тэгээ тийч бүр ингээд ямар ч харгалц хөнгөрч чаж байгаа шүү дээ. 1000 эмөө өдр байлаа гэж бодъё. Тэ тэр эмөө өө хизээч аав хийж гэн хайрлаж чадахгүй шүү дээ. Тий. Асар тоглож чадахгүй. Тэгээд би өнөөдөр яг энэ жил уулын хүүгээ аваад нөгөө тусдын сургуулийн ингээд өөрийн хараалт дээр авчираад өөрийн хараалтын сургуульд оруулаад ингээд яасан байж байгаахад нөгөө нэг манай хадам талын манай талын усуд ингээд манай хүүг ингээд нөгөө багаас өсөн өсгцэн болохоор нөгөө нэг бас хам хатж чадахгүй надаа ингээд зуралдаад манай хүү хүртэл ингээд надаас авах зугатачдаг хөөхгүй тэр нэг хөвгөлтэй үедээ би тэгтээ тэр хиндэн буруу нөх юм байна надаа буруу шаардлага байх юм чи нөгөө төрхөөс нь ахуулаад өнөөдөр 7 нас хүртэл нөгөө хараа төсөгцөн болохоор нөгөө нэг тэр хүүхдэд илүү тасцсан хоёр гшин тэр би нөгөө тэрийг нөгөө буруудах шаардлага байхгүй тэгээд ямарсандаа ингээд нөгөө тэр эмээ нь одоо ингээд надаа ерөнхийдөө эмээ нь ингээд булаалцараагаал ээж рүү ярьж чадахсаар байгаа тэгэл надаас ингээд таар буцаа хэргүүлээд авцсан. Тэгээд тэрэндээ л их жоохон гомдоод ингээд одоо ингээд юу гэндээ ер нь зөвхөн миний амьдрал нэг баяр баясгалан зүйлээ жоохон гомдол харуулсан хэрэг юм байт энэ даа. Одоо тэгээ хүүхэд охин блөө? Хүү. Хүүг авч чадаагүй болов уу? Одоо тэгээ алдаад сар болох гэж байна. Сарч арай болов уу гэнаа бас хөөх алдаад. Алдаад. Ой, зомжонгоо над дэр үтэн. Ер нь тэгээ нөгөө харьяал цэцэрлэг сургуулийн бүгдээр төмөр замд байдаг болохоор эмээ өвгийн хараалт дээр байдаг болохоор нөгөө тэр хараалийнхаа сургууль цэцэрлэгт явдаг. Тэгээд яг нь 7 өнгийн нөгөө 5 дахь хагас санд нь 5 дахь өрөө наавал бүцэний өрөө би аваад чиг уулд сургууль цэцэрлэгт нэг юм хөө байдалтай явуулж хагаад тэгээд зун болохоор яг над дээр бүтэн ингээд бүрөө байжгаад эмээ өвгийн хараалт дээр байдаг.
тоглож наадж байгаа. Тэгээд яваад өгдөг гэсэн. Авто хүн хэрээр тэр. Уу аим шүү дээ. Намаг нөө манай ихчтэй гэсэн гисэн. Аав чинь юу аавд чийлээд аав чинь ингээд юу загнадаа гэсэн чи манай хүндүүлэмс нь очиж гисэн. Тэгээд манай ихч харчаад миний хүүчин чамд илүү аим юм биш үү чам амир аим юм биш үү? Хүүгээ битгий гомдох хэрэгтэй гэх байна. Тэгээ энэ үгнүүд нөгөө амир их нөгөө зүрхэнд нөгөө ингээд тесрэлт болоо орсон болохоор би хүүд нөгөө дахиад хүнтэй суугаад ингээд дахиад нэг хүүхэдтэй боллоод дахиад нэг төр хүүхэд хэрэг тарилахад миний хүү энэ хүүхэд үүрх болоо тэр загнуурыг энэ хүүхэд одоо би нөгөө хэрэг хийчээд манай дүү загнуулчихдаг гэдэг ялгаа байхгүй би ийм юм нөхцөл үүсэх болоо энэ хоёр ертөнцийн дахиад хоёр хүүхэд манай их хүүхэд ч одоо нэг ондоо ертөнцид төсөж яваад дахиад над дээр ирээд би нэг шал ондоо үндэ суугаад дахиад нэг хүүхэд төслөө гэхэд дахиад нөгөө эхнэрийн тэр ондоо ертөнцийнгээ үүсэнд нөгөө хоёр ертөнцийн хүүхэд ингээд тэр ингээд гэхдээ би юу амар нэг ийм талаас нэгж бодоод тэгээд юм хүүгээ гомдоохыг амар танаа эхнэр найз хоёрын чинь хоорондоо дотносох сэтгэл нь зүгээр та юу гэж бодсон байдаг тийм бол мэдэхгүй шүү дээ тэр надаа хамаа байхгүй тэр намаа ямар ч хамаагүй яг тэр үеийн зүгээс л би бид хайртай болол одоо хоёр хоёр хүүхэд гарсан тэгээд сайхан амьдарч байгаа гэдэг одоо тэнд бол яриадах шаардлага байхгүй гомдоодох шаардлага байхгүй аа яг би нэг хай нэг хүн л юм болсон ганцаард нь уун тэ тэр үедээ би нэг яг групп дээр нэг сохтуу нэг лайв май тэр хийцэн тохиолдол байдیں۔ Гэтэ би нөгөө трийг ярахта кизэрч найзах нэрийг огт хэлж байгаагүй ихнэрийн нэрийг огт хэлж байгаагүй баар ингээд би ингээдсэн найзтай ингээд би ингээд гомж байгаа гэж би ойлаа сууж байгаа лайв хүртэл байдаг байхгүй. Тэр гэдэгтэй хийчих бусаа устгайчдаг. Тэгээ яа манай группийнхан бол намайг ганц би аав гэдэг бол маш сайн мэднэ. Хүүгийнхэ төлөө амиа тавьдаг гэдэг маш сайн мэднэ. Өнөөдөр гэр бүлийнхэ төлөө амиа тавьдаг гэдэг бол маш сайн. Хүүтэй хүүгээ хайрлах хайрыг та ямар хэмжүүрээр хэмжих вэ? Зүгээр л миний аав л энэ. Миний аав яг миний аав өнөөдөр миний өмнөөс өмнөцсөн байхгүй юу? 14 жилийн өмнө би аим шаагаар тоххой юу? За миний өмнөөс гэдэг нь хүүс хүүдэрэг явчихсан байхгүй би нэмлэгт. Тэгсэн чинь манай аав гэртээ очсон. Манай ээж намайг нөгөө хоолунд авчиж өгчөөд дүү эргэлтийн хүн тоол авчиж өгчөөд гэртээ харсан чинь нөгөө манай аав бурхны өмнө сохтуу. Маа заага салаач өгсө хэрэлдэж суучихсан гэсэн байхгүй. Тэгээ ингээд чагнаад исэн чинь чи чаддığım бол намайг аваа яваа. Гэт бурхантайгаа ярилц. Бурхантайгаа ярилц суу автарны өмнө. Хүүгэл сохтуу авчих гал. Тэгсэн чинь би яг тэр аваард ороод 20 оны дараа манай аав гүрдсэн байхгүй. Яад зүгээр л умтаал зэрэг. Тэгэхээр нөгөө чи сэргсэн. Тэг би босцсон. Хөл дээр босцсон. Тэгсэн чинь би яг тэр ир хүн эцэг хүн бурхантай ч төртөөч вэ? Уулз чаддгийн болов уу гэдэг л би чадсан болов чаддгийн болов миний аав чадсан болов гэж боддог байхгүй. Тийм учраас тэгээ би өнөөдөр хүртэл групп дээрээ сайн үсээ аяа. Маш их хийдэг. Би нүглээ намжлахад дийлэхгүй байхгүй. Надаа өөр арга байхгүй нүглээ намжлах гэхэлэр. Аавах юмс. Аавах амиг авч амьлсан. Аавах амиг тийм. Тэгэхээр надаа нөгөө нүглээ намжлах арга байхгүй учраас би өнөөдөр хүмүүст хоол өгч, нүүр төлөө өгч, бэлэн мөнгө өгч, эмийн авч өгч ингэж хүмүүсийг баярлуулж одоо групп дээрээ маш сайн үсээ аяа хийж ингэж одоо болтол явдаг. Өчтөрх хэл би одоо хоёр айлт хэл 50,000 цаас ингээл чинь 50,000 цаас одоо би зүгээр хүм олдохгүй шүү дээ юм бол. Тэгэл би өнөөдөр өчтөрх хэл хоёр айлт маа гэж өгсөн. Өнөөдөр хэл миний гүр надтаас ингээд хувь чадар ингээд ороод ирсэн. Ахаа надад туслаач, ахаа надад туслаач гэл. Өнөөдөр ахаа сайн үзээ энэ чинь би багтахгүй гэл. Энэ маргад гэдэг залуу үзэж та охин бас анхаарч үзүүлтэй. Маргад маань гой нэрчүүдийн хуушүр гээд нэг 2-3 салбар байдаг хөө тий. Одоо 2 салбартай. Тэгээ би очиж иддэг байсан. Идэж исэн том том. Эцэг хуушүр тэгэл гадаас орчиж байгаа л бидэд ширээ тавиулаа саналтай байлаад. Манай Монголын хоолны газрууд чинь би гадаа ширээ тавиулж болохгүй, би тэгж болохгүй ингэ хөөхөөр бүгд л нэг юм тэгж болохгүй, ингэч болохгүй гэл. Энийд болохоор ваа тэгээд одоо гадаас өгчээ. Санал тавиад өгчээ гэх нэг юм. Үйлчлэгээний маркетинг аюу мундагтай. Танай хоолны газар санагдсан. А тэгээ надад нэр их сонирхолтой санагдсан байна. Гой нэрчүүдийн хуушүр гэдэг тийм.
Ягаад гой нэрчүүд ингэв? Би таныг юусе гой нэр гэдэг амьдралаасаа гарч чадахгүй. Сайн ярин сонслолт их нэртэй. Одоо хайр одоо болох хайртай хэвээрээ. А салдаа хөл хөдөлж чаддаггүй те. Гэт а гилээгээ тэр юм чи хоёр хүүхдтэй олцсон амьдрч юм чи одоо би энэ амьдралаараа гой нэр амьдралаараа л амьдрий гэдэг санаа гарч ирээд байна л да. Тийм. Ирээд үе санаа тийм. Тэгээ одоо бизнесээ гой нэрчүүдтэй хөвчргөө нэрлэлцээ. Нэг бодлоо амар маркетинг юм шиг юм нэ. Нөгөө талдаа би өөрийгөө гой нэр шүү гэдээ ингээд зарлаад идэх те. Тийм. Солонгост сэтгэл зүйч би нэг юм арсан байхгүй. Хорон болж ирсэн. Тэгээ хорон болгоно солонгос жижигхэн хотод хорон болсон чинь тэр хормон дээр нөгөө залуу хормынхаа хувцастай машины твшин дээр суугаад сүулдэ ингээд сүулдэ цээжээ нүцгэлчихсэн. Уяагаар уяад машины хойноос ингээд чирчсэн гүүж явсан байхгүй. Хотоо бүтэн тойрог гуудмууд энэ яаж галзуулж байгаа солирж байгаа юм бэ гэсэн чинь энэ залуу хормоо тунгаглаж байгаа гэнэ. Би одоо эхнэртэй болсон шүү. Хүүхнүүдээ намайг бити оролдоорой. Намайг бити хараарай те. Би бол гэр бүлтэй эхнэртэй хүн шүү гэж хотоогийн бүх хүүхнүүд үзүүлж байгаа гэнэ өөрөө. Тэр хормын солонгосын нэг бас жижиг ёслолын хэлбэр юм да. Тэрний эсрэгээр маргад бол би гой нэрчүүдийн хуушааны эзэн гой нэр хүн шүү гэдгийг харуулад чи гой нэрийн амьдралаас эргэж гарахгүй юу аман болно. Одоо тэгээд эхнэрээс одоо салаад 6 7 жил болсон гэлэрч одоо нөгөө тасал болчихд юм байна. Яг нь мэдээж хэрэг одоо ингээд ганцаараа амьдарч байгаа ч гэсэн гэрте болоод нутгад нөгөө халуун хол байдгүй. Марааш өглөө гарах гараа явахд нөгөө цэвэрхэн ут байдгүй гэдэг шиг. Би мэдээж ганцаар амьдарч байгаа юм би өөрөө тэр гялсгчулчихна л да. Гэхдээ нөгөө нэг тийм мэдрэмжүүд надад байхгүй. Тэр мэдрэмжийг маш хүсдэг юм билэ. Ер юм болсон юм бас. Тэгээ нөгөө тэр мэдрэмж байхгүй. Тэрэндээ амар их шаналдаг. Яг ганцаар амьдрах юм аа. Тэгээ яг одоолгаа яг бүр улаан цагаан ганцаараа. Тэгэл яваад орно халуун олоо байхгүй. Хөргөж байгаа голгон хөргөж дотор нь 2 пиа байдаг ч юм. Тэгээ тэрийг угаал бодлоо сарниулаад тэгэл унтчих юм. Ганцаар л тааш ялан давах гэдэг юм тийм ээ. Энэ бол тийм л өстэй тий. Тэгэд одоо за би бас нэг асуулт. Жохон юу гээ асуулт. Гэтэ эхнэр тань найс ч юу ч вэ? Мэдээж өөр хүн сонгоод төсөв. Таны бэлгийн амьдрал хэв юм байсан уу? Үу одоо ч гэсэн асуулт байхгүй шүү дээ. Эмэгтэй хүн сонирхно. Аа. Тэгээ эмэгтэй сонирхолтой биш л дээ одоо. Аа. Бүгд ерөнхийдөө зүгээр одоо эмэгтэй хүн чи өөр хүн сонгоод явахаар бас нэг том шалтгаан болвол бэлгийн амьдрал үүдэх тийм. Аа. Тэр хэвэн байсан гэж үү. Хэвэн хэвэн. Тэ та эхнэртэй бол амар сайн таард хүрдээсэн хэвэн. Аа. Энэ бол угсаа байгаль асуудал шүү дээ. Тий. Яг хат хүнд биш. Мэддэгч байсан юм тий. Нөө. Энэ одоо асуудал бол бас гол өчн зүйлгээр тий. Стил ханамжтай байсан. Гэр ингээд Тэр ингээл мэдээж гинтгий явчих гэж байхгүй л да. Таны гадаад явхаас өмнө өмж юм уу? Яриа хөөр байсан л. Ер нь их нэр чинь танд юунд сэтгэл дундуур байдг усэн бай. Яг орхио явсан талах. Хамт байх та. Хамт байсан сэтгэл дундуур байдсан юм уу? Нөө. Баг. Одоо та ингээл нэг бидний сэтгэлгээ юм ярьжсэн шүү дээ. Энэ нэг юм гэрте ороод ирэхээр нэг өдржингөө нөгөө ажил хийгээл пянстал ороод ирдэг те. А яг нэг юм тохиол нэг юм хөө юм бол байд юм. Одоо би өдөрт ингээд нэг хайрцаг парламент нэг коло ингээд барай гарддаг байхгүй юу. Тэгэл би өдөржингөө явсаар агаал нөгөө хүний юм болгох хүнээс аваал наа за нөгөө тэр дундаас мөнгө гаргаал мөнгөнд наа цаанд бодлуулаад явсаар агаал нэг 100 мянган цаас олоод ирдэг байхгүй юу. Олж олоод ирээл маа хараа гэл өгөөл буцаа иргэ харахад нэг сарбан цагаан өмсцэн байдаг байхгүй 100 мянгаар. Эс та өдөр нэг тав гол аваадчихгүй явдаг гэж дотроо харамсчихсан түүх байдаг байхгүй. Тэгэдд бол би нэг буруудах надад шалтгаан байхгүй юм ч гэсэн. Өдөр бол сарбан цагаан байхгүй. Өгөө зүгээр нэг тийм тохиолдол гэх чинь. Ер нь тэгээ мөнгө бол тэгэхээр өрчдөг гэсэн асуудал. Агүй яг би одоо нэгэн тал аваа сууж байгаа юм чинь хэрэглэгийн даа нэгэл аваа сууж байгаа шүү дээ. Тийм тэгэхээр би одоо тэр зүгээр яг нэг тийм мэдрэмж авцсан нөгөө тэрнээ өөр хэлж байгааг хэлж яах юм хэлэхгүй хэлээд яах юм одоо тэрийг л өрүүлэх гэж тэрийг л хэрэглүүлэх гэж олж байгаа тийм зүгээр яг тэндээс төрсэн мэдрэмж нь надад айгүй тийм хүн туссан байхгүй би өдөржингөө коло тамих гэж явж хагаад тав колж авч чадлагуугаар би 100 мянга сорж орж ирээд 100 мянга төсөө өгөөд эргэ харахад сарбан жоглцох юм би
Ээ дурака гэл би нэг тийм мэдэн аяа бол авах гэхгүй явдаг гэл тий. Тий өдөр нэг өөрөөсөө харамж өгдөг гэсэн үг тий. Тий өөрөөсөө харамж би байгаагаа одоо би яг ихтэй байхдаа би нэг компьютертэй үлдсэн гэсэн үг. Аа. Пүүз байдгүй. Одоо ганцаархан амьд би одоо баг 30 пүүзтэй байх гэж. Аа. Тэр нөгөө өөрөөсөө хитрхийн амар харамж өгдөг. Одоо би бол хүүдээ бол зүгээр шууд зүгээр л за бурхан минь зүгээр миний хөө дуртай юм аав дуртай юм хүмүүс юу яамаар энийг хэл ерөөс миний нэг өөх сэтгэл нь амар сайхан дээ одоо хамал дурггүй ялгаа байхгүй бусдыг бас тийж амьдрдаг байх гэж бодоод би хүнээс харамлах амар дурггүй ер нь бол одоо ирчүүдийн бас нэг кейс үүд нэгөө хань ижил маань одоо сайн сайхан байж ивэл хань ижил маань одоо хань ижил маань гой ганган сайхан байж ивэл би ах вэ гэл тээ би үл ах тээ өгсөн ана нэг дамбал өмсөд юу өмсөд ингээл явж ил байв гэл би одоо боддгийн штэ эн телевиз ажиллаж байхда нэг юм хүнээс хямдруулж авсан нэг хуучин турк хидээлтэй тэгээд нэг өвлийн хүүтэн зууны ботиктай тээ ээжийн цагаан сарын бэлгнээс авсан цагаан цамцтай тээ тэгээд нэг Shirt Men's Collection Shop-ос ивент тгэж өгсөн ганц костюмтай амтрал өөр өөр надад солиод өмсөх арга хувц сумар байхгүй шахуул амтрал нөгөө гэр бүлх нэр үхдэг болохоор булга тэ нэхий ноолуур одоо юу гэдэг айл үнтэйгэр гоё чөөр энийгээ миний амтралын аз жаргал гэд бодод явж исэн тийм үе бас байдгийг тэ одоо бол хайцгүй бас ганган манган байхын тулд янз янзар зүтгэдэг болцсон л байгаа юм л да. А тэгэхээр энэ нэг ирчүүдийн нэг юм кейс одоо чамаас ч ихсэн харж ганц батингтэй байсан гэл те. Ганц батингтэй тэгээд пүүз мүүз байдггүй байсан. Гэтэ хайн ичлээ сайхан байх гал явдаг үсэн гэл. Тэр үедээ харамсдаг уу? Харамсах хэрэг байхгүй шүү дээ. Яг л хүүхд гарц уучихсан. Зүгээр би дотрол өмсгөнгүү болчтой л гэж боддог байсан баг. За өмсгөнгүү болж байгаа юм даа л гэж боддог байсан. Гэтэ харамсах надад ирэх байхгүй юм чи. Гэт хаяад явцсан гэхээр жиг харамсалтай тий. Яг хөө нөгөө сэтгэл нь бол тэр нөгөө бага бүх юмаа зориулаад дэлгэцсэн байсан. Тэгэхэд нөгөө нэг яг тэр нь орхиод явцсан гэдэг дээр л жоохон гомддог л болохоос ш. Тэгтээ одоо бол харамсаад яах вэ? Одоо нэг нь 5-6 жил өнгөрцөн, тэр өөрөө 2 хүүхэдтэй болсон. Амьдрал нь тогтцсон байгаа болсууд одоо би нэг тэнд одоо гомдлоо, ажи одоо салаад над 2 хүүхдээ өнжрүүлээд над дээр чиглэлж шаардлага байхгүй. Тэгсэн дөр зүгээр хүү өтөрл энэ муухай маа үзэл хойлоо өнч мөнч гэдэг асуулаа туулаад нэг нь гоо нэр гэдэг нэг нь хаас өнч гэдэг юм тийм. Өнчинж бишлээ яг зүгээр өнчин гэхлээр өгч өргөцөн өнчин гэж ярих байха эцэгх нь байгаа гэхдээ яг аав ээжийнхээ аль нэгнийх нь нөгөө хайрыг мэдэрч чадахгүй үсэ би хүүхдээ хүүгээ тэргүүрэл амар үрддэг байхгүй би ч өөр илүүтэй хайрын дотор өссөн байхгүй тийм учраас би өнөөдөр сайхан сэтгэлтэй байгаа юм билээ та ер нь хэр хүн бэ өөрөө айлын ганц хүү ямар хүү вэ хинтээ өссөн бэ гэр бүлдээ эрэгтэй эмэгтэй та хайрцаа ямар байсан бэ за авч юм бол багт чинь байхгүй болсон юм а тий үгүй юм 25-6 дотор өнгөрсөн байхгүй. Тийм үү? Аа. Юу бэ тийм. Би айлын 2 дахь хүүхэд би амбул зургуула. Аа. Аа, одоо ээжтэйгээ нэг дүү маань өнгөрт байгаа, нэг дүүтэйгээ, нэг ихчтэйгээ ингээд байцгаад байдаг. Тэгэхээр та бол ер нь бол хувь хүн чанарын хувьд бол Юу нэг хэлсэндээ маш их хүрхийг амир хичээдэг. Юу н заавал заада заавал хуржээж санаа амардаг. Аа олны хайрын дотор амир хүрээлүүлэх дуртай. Аа хүмүүс нааг чи мундаг шүү гэх тусам би яг тэр мундаг гэдэг үгийг л би дахиж баттахын тулд амир хичээж явдаг. Тийм л гэр. За тэгээд одоо сэтгэлч юу үлдсэн бэ ер нь би ингээд за би бол таныг бол зүгээр одоо сэтгэл зүйч маань яриаг байна те
дүнлтийгээ сууж байгаа. Би бол таныг бол зүгээр хувьтай дүгнж байгаа юм шиг уучлаарай зүгээр тэгж харлаа. Ани жил их нэртэ хитэн жилийн өмнөс алсан ч гэсэн хайртай. Найзтай бол огт гомддоггүй. Ани жил дэжних гомдоод байдаггүй. А гэхдээ сэтгэлээсээ арчиж чаддаггүй. Тэ. Нөгөө ир хүн болгоны дотор цаанаа бодоод явж яддаг нэг үсгүй байдаг гэдэг. Эмхтэй хүн болгоны дотор сайнаа бодоод явж яддаг нэг залуу байж идэх гэх юм бас нэг ярьдаг тэ. Тэр дэ адилхан хайрлаад яваал ингээл амдрал яваад байгаа. Гэхдээ л миний нөгөө таныг сонирхсон ганц кейс чинь л гой нэрчүүдийн хоо шиг энэ хийцэн ямар нөхөр гэдэг гисэн гой нэр үүдий. Оо маргад гэдэг нөхөр. Тэгээ Facebook Messenger чинь харахаар 6-7 жилийн өмнөх бол одоо мань мит бол 6-7 салаад 6-7 аваа суудсан байхаар байхад л энэ чин үнэнч хайр юм уу? Эсвэл одоо хор шар юм болов? Би эхнэрээсээ салахтаа яг орчинд нь хүзүүр нэгж дэврээд дахиж би үнтэй суухгүй гэд гар авцгаахгүй. Яаж байгаа юм? Төмөрч байгаа юм уу? Одоо сайртагаад амар илэрхийлсэн байхгүй юу? Тэгээ. Эргээд ирчихвэл бодоод гэсэн юм уу? Эргээд ирэх. Эргээд ирэх юм шиг өгт бодов. Яа л тэр нэг л салцаа хоёр дэж болцсон байсан. Тэгээ. Тэр юм чинь бол үнэхээр сонцсон шүү дээ. Тэгээ. Тэгэхээр нүүд над тийм эргэж ирэх бодол нь гэж юм байгаагүй. Зүгээр л би дахиад би хүнтэй суухгүй гэд. Аа яа гэхээр энэ нэг хоёр дахь эмэгтэй ингээд амьдралдаа уулзч үзэж учраж амьдрах гэж оролцсон. Хоёр дахь эмэгтэй учраас надад дахиж гурав дахь гэдэг юм бол огт байхгүй. Би ингээд шууд тэгээ нөгөө эмэгтэй хүнд нөгөө итгэх итгэлээс ингээд шууд ингээд навс ингээд бүр шууд 100 га хаяад тэгээ заац ашиг шиг гэн. Тэгээ одоо би одоо хоёрдугаарт сэтгэл хоёрдугаар хэсэгт бас нэг сонирхолтой юм байна. Одоо та маш олон хүмүүст тусалдаг. Facebook live-аар ч харж яддаг, Facebook-оор ч харж яддаг. Тэгс мөртлөөс гой тэрсмээ онцгойлж гой нэрчүүдтэйг туслаад тах шүү. Ажил даваал, ягаал, хоол ундаар туслаал, нэг очиод мөнгө төгрөг гуйхт нөгөөл нүүрс төлөө хоол унд бом төхүүлээл тэ зарим өдөр хоол моол өгөөл энэ төр гэл. Тэ. Энэ та ер нь төрөлхийн сайхан сэтгэлтэй хүү юм уу? Бас л нөгөөл оо энэ нөгөө гойн гэдэг утгаасаа гарахгүй дараачийн хүмүүсийг одоо өрөвдөж хайрлаад байна уу? За ер нь их зөөлөн сэтгэлтэй. Аа. Маш зөөлөн сэтгэлтэй. Надад муу харагдчих байдаг. Одоо тандаач одоо гойн нэрчүүд мөрчүүд баг бүгд очиж уулздаг хүмүүсдэг болцсон энэ төр байна уу? Тэр Facebook-о юунаас жахад бол ер нь бол тийм ер нь л ийм ганц би аауд маауд энэ төр бол амар хин. Тэгээ юу нэг аавыг маш их дэмждэг. Аавд би өөрөө эцэг болохоор эцэггүй юм болохоор тэр нэг аавд эзэж үр хөвгдөлтөө муу ол хийж өгдөг шүү дээ. Тийм учраас би ч гэсэн аав учраас би та нарт муу ол хийж өгдөг юм аа гэхэл ингээл агайгуу танилцуулсан гол нөгөө аав ганц би аавд ялангуяа маш их ирнэ. Тэгээ энд яг өөрөө гоё үт юм уу хөвчлөдөө тийм. Ирчүүд тэгээд өрөвдүүрэлтөө би заримдаа бодлоо хэвтий. Тэр цума ганц уу яавууд энэ төр бол одоо хэцүү шттэ. Тэ. Нөгөө хүүгээ гарта хөдөлсөн болзуунд явж байна. Тэгээд энэ танаа юу танаа энэ танаа дүүч юм уу хөрөггүй манай хүү. Тэгсэн өө чи хүүхдээсэн гоо нөгөө болзуунс орхио явж байна. Нөгөө ганц уу яав дотроо ямар бодолтой шүд цуугаад үлдчих юм хэр би хүүгээ хэцээч дүүгч хийлэхгүй. Намаа хүүтэйгээ гол нь зүсэг. Аа. Гэт болцоонд явчихсан гэдэг. Бид нар тасны түүх үүтэй. Тэгээд нөгөө тэр хоорондоо хүүгээ дагуул болцоонд очисноос болоод хідэн чуда хаягдчих, хідэн чуда тоохдохгүй байсан тий. Хүүтэй гэдэг нь мэддэгдэж. Тэгээд юу нэг дараа хүүгээ дагуулсан баарнд найзуудтайгаа ихчихсэн гэдэг. Тэр нь амар том буруу үлгэр жишээ үр дагуур гэдэг. Дараа нь насан туршдаа тэрэндээ харамсч явдаг гэдэг л гой нэрчүүдийн их өрөвдмөр кейсүүд байдаг байхгүй. Ингээ ер нь бол тэ яг нэг үг хэлэхэд моо иргэж бол бай эзэж байдаггүй штэ. Тэр бүгд тэрэ их ивлээс сурч байгаа тийм үү. Аа бидний нөгөө нэг орчин одоо үе хоёр л нэрчүүдийг өөрчлөх муу харагдуулах аауд муу болгох тэ
аав тэр агсан тавьж байгаа аав дуранда очихсан тав шүү дээ. Ямар нэг юм болохгүй бол тэр аав мэдээж агсан тавьж л байгаа. Ямар нэг юм болохгүй бол агсан тавьж байгаа. Одоо би ч гэсэн өнөөдөр яг ганцаарласаа гарч чадахгүй учраас би ууж ирсэн тохиолдол надад байдаг. Газарлаа орхиж чадахгүй шүүс өгт. Архинд орхонгоо алдсан тохиолдол байдаг. Тэгээ нөгөө суур хүмүүжил гэдэг юм нөгөө илүү бүтэн байсан болохоор заа ер нь алдаж болохгүй юм шүүгээ буцаа хэрглээ өөрөө татчихсан тохиолдол хүртэл байдгийг надаа. Нэг кейс харагдаад байгаа. Одоо нөгөө эрчүүд бидний гол том алдаа. Би бол шууд надад ч байдаг алдаа гэж хэлчихээ л дээ. Юу гэхээр нөгөө эхнэрүүд юу хүсч, эмэгтэйчүүд юу хүсч юм хэр хамт байх. Танаа найз одоо их хуучин биш эхнэр чинь айлын ямар хөт өссөн блэ? Айлын ганц. Ганц охин. Айлын ганц. Оо айлын ганц охин бол чи өдөржингөө ажилтул хөөсөлтөл гүйсэн болвол нөгөөт чинь хүүхдтэй эмэгтэй чинь нэг л юм хэлнэ л дээ. Наадтай хамт байсангүй. Тэ? Намайг одоо дагуулж явсангүй. Уцаар ирсэнгүү, намайг тоосонгүү, өндөр чингээ гэртээ ганцаараа. А бидний хариулт тухайн үед нь юу гэдэг вөхөр? Би энэ амьдралыг авч явахын төлөө шүү дээ. Би энэ амьдралын төлөө зүтгэж шүү дээ. Би энэ амьдралын төлөө хөдөлмөрлөж шүү дээ. Би энэ амьдралын төлөө өдр шүнгүү явж гин гэдэг ганц юм бартамын хариулттай байна. Тий. Танаа тийм байсан уу? Байс. Тийм болохоор тэгэл орхив юм болоо талж чуддсан шүү дээ. Цаг зав зарцуулдаг гэсэн хэрэг зүйл. Би том муу зарцуулдаг гэсэн. Яагаад тэлэр тэнд хүүхд гараад ирцэн. Нөгөө хичнээн хөрөөж гэсэн бас нэг нөгөө идэх хоол аа бүх тэнчих гэсэн шүү дээ нөгөө хоёроо. Тийм. Хариуцах хэрэгтэй байхгүй 100. Тэр би нөгөө тэрийг би ч өөр 8 дугаар ингээд боловсралтай. Нэгдээ зурулд өгсөө. Надад боловсрал байхгүй. Уу юу байхгүй нөгөө эзэмсэн мэрэгжил гэж өгт байхгүй. Тэгэхээр би нүг трийг нөгөө авахын тулд би трийг нөх юу өргийг хэвээ би заавал нөгөө толгой ажиллах хэвээ. Би тэгж хөдөлмөрлөж би өнөөдөр бүр хөтийнхаа юу хийх нөгөө хэрэглийг нь хангах хэвээ учраас би маш их өглөө гараад орой орж цаг зав бол маш их муу зарцуулсан. Би өөрөө тийм амар рамадаг рамадаг юм бол биш шүү дээ. Өөрөө айлын ганц хүч бол зэрлэг армандах байгаа шүү дээ. Тэр чинь өөрийгөө эхлүүлэх гээл, өөрийгөө хайрлуулах гээл. Өөрийгөө одоо бүхнээс дээгүүр тавиулна айлын ганц хүч. Тэ? Бүх юмд өөрөө зөв байна. Ээж аав нугасаа тэгэлцсэн юм. Миний ганц ихний зөв шттэл гээл. Юм болгон дээр ээж аав нь бууж өгөх сөхрөөс урдсан байж. Та тийм их аваас ухарч угасаа. Ээж аав шиг л байхгүй бол тэгэл өнгөр юм шүү. Тэгээд одоо тэгээд алдсан тохиолдол надад байдаг л байхгүй би өөрөө тэгж бодсон шүү дээ. Цаг зав зарцуулж чадаагүй дээ. Тэгээд эмхтэн өнөг бас тэр талаараа гомдсон юм болоо даа л гэж бодсон тийм. Тэгээд би өөрөө тийм романтик талын стилний хүн бол биш. Тэгээд яг заавал заа, хариуцлага бол хариуцлага, үүрэг бол үүрэг. Би өнөөдөр хүүхдээ 7 нас хүртэл би өнөөдөр нэг ч хариуцлагаа сухтааж үзээгүй. Нэг ч үүргээ ухам мартаж үзээгүй. Би тэр хүүхдийн идэж уух хэрэглээ өмсөж үх одоо өнөөдөр хичээл сургуулийнхан бүх юм би даах хэвээр. Бүгдийг хариуцах. Би одоо ч гэсэн хариуцал явж байгаа. Чамаас амиг энэ чинь юм гой чанар өндөртэй байгаа байхгүй тий. Бусдыг буруутгахгүй байна. Өөрөө өөрийгөө буруутгадаг чинь бас бас их хогийн чанар шүү дээ. Тэгээ бүх юм нь миний буруу, би буруу гэдэг юм чинь бас их хогийн чанар. Өөрөө бас буруутгад. Бусдыг буруутгахгүй, өөрийгөө ч буруутгахгүй гэхдээ одоо ямар ч гэсэн өргөсүүлэх үр хөвтэйгээ төлөө тэмцэн. За тэр үед тэгтээ миний буруу байсан байна гэ энийг ухамсарлаад байгаа энэ ч юм бол тэгээд одоо бас нөгөө гой нэргээд хүмүүс туслаа яваад байгаа энэ ч юм. Нэг юм нь болохоор ингэсэн байхгүй юу? Манай Адам аав гэх хүн яг намайг 6 жилийн өмнө 7 жилийн өмнө салгахад би Адам руу ярьж байгаа шүү дээ. Охин ч ингэ салгаад байна шүү дээ. Болохгүй шүү дээ. Та намайг ямар нэг ярианы дотор чи ч гэсэн орхоорн гүйс дээ гэдэг чиггүй юу? Тэнгүүд нөгөө дотор огш авчт юм баастай. Аав чи ярианы дотор чамг орх оронгүй гэсэн. Тийм. Манай эхнэрийн аав нэг ярианы дотор л ямар ч зүйл явж байсан чи ярьж хахад чи ч гэсэн орх оронгүй гэж тэгээд уцаа тасалцсан байхгүй юу? Тэнгүүд нөгөөний ер хүн юм чи нөгөө гинт огш нэстэй би. Хүнд ингэ шилүүлж ямар зүйл бистаа гэхэл би чин тэгээл үздэг юм баастай. Би хүүгээ ямар ч зүйл юм орх оронгүй бол байлгаж болохгүй.
би бүгөө ямарсан нэг хүн нэг эд материалаар нь дутуугаар бүгдээ үнэлүүлж болохгүй. Би ямар ч хүүхдээ ороор нь мэлднэ гэж би Солонгос руу би нэг ч амралт нэг өдөр ч амарч үзэгүүгээр би 2 жил би Солонгос буудалд цэвэрлэгч хүртэл хийгээд би солонгосчуудын идээд үлдээсэн тал пиццаг нэдээд уугаад үлдээсэн тал пиавыг уугаад би солонгост яг 2 жил нохоо шиг ажил хийгээд тэгээд би 100 сая төгрөг зүйлүүлээд тэрүүгээр орж ирээд би 2 жил 100 сая баг 100 сая олсон шүү дээ. Би 500 юу 50,000 вон авч үлдээд 2 сая 150,000 вон би Монгол руу явуулдаг гэсэн юм. Байрлууга. Тэгэл би 50,000 вонор би 50,000 вонж Монгол мөнгөөр 100,000 төгрөг би 50,000 вонор сар тамхиал авна гэсэн. Идэж ухаа би тэр буудалд ажиллажсэн тэр нөгөө нэг үлдсэн тэр дутуу үлдээсэн идэх юм тэрийг идэж би амьдэрдэг гэсэн. Тэгээ байраа авчихсан хүү дээ. Авсан. Өнөөдөр Монголд 2 цоошн байраа аваад ирсэн. 2 цоошн байраа. Өө 2 шиг 2 өрөө цоошн байраа аваад ирсэн. Одоо би тогтчул чадаагүй өөрөө ч бараг гүгцэд орч чадлаг одоо ингээл хүүгээ хаа одоо юу хүлээгээл хизээ орч ирэх нь хүлээгээл сууж. Үндэг шүү дээ. За энэ дээр комент орч ээжтэйгээ бууц хийдэг залуу мөн үг нэ. Өө мөө. Тэ. За зөгөө юу гойд залуу мундаг маргач юу амжилт гэж юм. За сүрэг мэдээж комент бол битэн юмзэглэрээ очим байна. Ягаад гэхээр манад бол эрэг нийгмийн сэтгэл зүйн 40% нь эрэг комент 60% нь сүрэг комент өгдөг тэ. А инглигээд одоо юу гэдэг тэ. За сэтгэл зүйч дүүрэн жаргал гэдэг хүн орж ирсэн байна. Хүн өөрийн зөв гэснээр л амьдрнаа. Алдаа оноог амьдрал харуулсан сайн хань байс үгүй хэлж мэдхгүй сайн аав байгаагаар нь бахархж байна. Муу хүн гэж байдгүй таарах таарахгүй хүн гэж байдаг гэр бүлүүд. Өөрөх нь буруу байлаа ч гэсэн энэ хүнд одоо шүүмжс урамшуул сэтгэлийн дэмжлэг хэрэгтэй. Нэгэн дөнгөсөн амьдралд энэ хүн харамсаад хэрэггүй бас хүмүүс шүүмжлэж хэрэггүй сайн аав бусдад туслая гэсэн сэтгэл үннээрээ байгаад нь бахархж байна гэдэг сайхан коммент. Оо баярлалаа. За тэгээд эцэг эцэст одоо хамт амьдрал зохиож байхад нэг хүний 100% буруу гэж байхгүй зөвхөн бүсгүй хүний буруу өөрт бас буруу өхөн үнэхээр онцгүй гэж байна. 100K-аас бол салсан юм уу? За нэг манад орж идэг дэлхий гараар дэлхий гавддаг байхгүй. Энэ шалт нэг юм. Энэ шалт нэг юм. Ингээд дэлхий гавддаг байхгүй. Ямар коммент хийнэ? 100K-аас бол салсан юм уу гинэ? Энэ нэг дутуу ойлгодог хүмүүс үүдэг шүү дээ. Зааг 100 кадрын хаалтлал өгсөн байх хүмүүс байна тий. За өр хүмүүсийн төрүүлчээд тахад яасан өчүүхэн бодолтой юм бэ? Инэттэй юм аа гэсэн комментиг инхтуул гэдэг хүн өгсөн байна. Энд та ямар хэлэх вэ? Одоо яах вэ? Тэр хүний л амьдар шээ. Тий. Одоо би эхнийгээ буруудах үү одоо. Өөрийгөө буруудах гэхээр буруудах юм гарч ирэхгүй. Эксээ буруудах гэхээр буруудах юм гарч ирэхгүй. Тэгээ 100 кач л яваад 100 ка яасан ямар тийм бид чинь зүгээр миний тухай тэндээс авсан мэдрэмж л багхгүй нэг л кейс багхгүй даа. Тэгээ чинь зүгээр би нөгөө нэг өдөржингөө хөдөлгөл явж байгаа 100 сая төгрөг болж ирээд тэрийг өгчөөд эргээ харахад сапанч болсон гэдэг чинь зүгээр миний тэр шишин тэрийг хэлээгүй өгдөн шүү дээ. Тий. Тэгээ одоо би харамсаж байгаа гэж зүг ч юм уу тэгээ одоо чамд өгч байгаа боруу өдөрж хэлээгүй өгдөн шүү дээ. Нөхөр минь явж яаж орж ирсэн мөнгө үлээдэ гэж бодох ухаан байхгүй байх гэдэг хэцүү юм хтэй гэж байна. Тэр хүн чинь яг нь 100 сая төгрөг байруулдаг баярлал шүү дээ. Тэг үгүй ээ. За тэр нэг харц юм авахгүй хад бас хурцжил магадгүй шүү дээ. Тэр 100 сая төгрөг олж авч байгаа шүү дээ. Тэг тэр нь тэр юм хтэй хүнд ааж байгаа л байхгүй юу. Гэтэ нөгөө тэндээс төрчин мэдрэмж нь нөгөө надад нэг өдөр 5 гол аваад идчихгүй яа даа. Ээ тэгээд палач өгсөн бол гэдэг. Тэг. Амьдрал тэрээс л хэрэгэл болтол байсан байгаа шүү дээ. Оох тийм үү илэрхийлдэгчгүй байсан. Нэг ч гомдч үзээгүй. Гомдч үзээгүй. Гэр нь бол та эхнэрээ хэрэг гомдож ирсэн байх. Огт томдож үзээгүй. Харин нэлээд нь штэ архиуж үзээгүй, аваа уух эргүүлж үзээгүй. Би гомдох яам одоо мэдгүй. Би одоо тэр хүний төлөө явсан л гомдол биш юм бол мэдгүй. За хүмүүс салаарсан. Явсны дараа гомдол хэрэгсэн бай. А яг орхио явцанд нь зүгээр гомддгий. Аа. Би тэнд чинь нэг элег бүтэ амьд бүтэ энэ үр хөтөл болсон дахиад амьдралын төлөө зүтгэнэ гэж бодсон байх. Орхи явцанд нь зүгээр гомддог байхгүй. Тэрнээс өөр нэг гомдох гомдол байхгүй. Сайхан амьдарч байна, болж байна, бүтэж байна. Жодос л зүч хэсэг. Би яриа утчих шиг болоо. Нийт хэдэн жил амьдэрсэн? 2 жил хамт та. 2 жил. Тэгээ нэлээд тодруулах юм байгаа даа л та. Аа за. Яг аль улсаар бол гэрэлтэй бүртгүүлсэн юм аа? Үгүй. Маань за.
хамтран амьдарч байсан юм байна 2 жил бол тий. Гэр бүл болно гэж бодож амьдарч. Тэргээ ер шийдсэн байсан аа. Шийдсэн байсан. Хоёлаа гэр бүл. Хүүхдүүд бол төлөвлөж гарсан юм аа. Эсвэл хүсэж гэр үзсэн байсан юм аа. Аа. Тэр наачмаас айгүй тэнэг юу асуулт байна уу гэдэг тэнэг уушлараа. Тийм. Нэгтэл үзсэн дэр шүү. Тэгэхгүй бол ингээ балан юм шиг. Юу вэ? Эхлээд нөгөө нэг найзаараа дамжуулаад танилцсан юм баггүй юу? Эхлээд нөгөө олон жил уулзаагүй нэг эмэгтэй настай уулзаад тэгж би ганц бие байсан баггүй юу? Тэгээд яг найзаагаа уулна сонирх гэж хэвчээд найзлан суцсан баггүй юу? Тэгэхэд нөгөө манай найз болохоор одоо хэн мэдэн штэ нөгөө сарвал цэцэг гээд эндэ мэгтэй цэглэж юм. А тий зэр үдээсэн. Тий. Тэр чин бид хоёр чин бүр багын найз таахгүй юу? Тэгээ бид тэр чин тэхөө тухайн үед ганц бие бас. Тэгээ хоёлоо хоёр бидээ бас ингээд сайн хоёлоо тэгмийн ойлын сэлбэг зардаг байхад хоёлоо ингээд би бидээ бууалаад хөр ярддаг. Тэгж явж байгаа олон жил уулзаж байгаа да олон жилийн дараа таарлаад. Тэгээд ажил руу яваад орсон чинь манай эхнэр байж таарал. Тэгэл нөгөө манай найз чинь нөгөө цуг гадуурын хуулганд бол тамирагийн найз нөгөө хиний найзтай явж штэ найзынхаа найзтай явж штэ мэлж штэ гэж явсараад бид хоёр уулзраад тэгээд хүүхдтэй босон түүхэд байхгүй тэрнээс чи тэр нөгөө нэг ах тэр шууд нэг ойртол шуур хүүхдтэй болоо хүсэв үү юм тийм биш гэдэг миний хувьд бол маш их хүссэн хүүхд би 31 хүрсэн байсан байхгүй тийм тий тэг маш их хүссэн хүүхд би яг 30 дээр би яг хүмүүстэй суугаад 31 дээр хүүхдтэй болоод гэдэг өөр өөртөө дотоороо төлөвлөсөн байсан байхгүй тэгэл бурхан дэг үл яг тэр цаг хугацаад чил илгээсэн ба тийм тэгэхээр тэр дээр бол маш их баярлалаа би их нэртэй ч гэсэн баярлалаа байхгүй одоо ийм гоё гаж байгаа бол би хэлсэнд маш их баярлалаа одоо их нэртэй ямар харилцаа таагаа яг зүгээр орхой явсанд нь гомдож жоохон уулздгүй ч гэсэн уцаар явах тарай жоохон нөгөө дээрэнгүй харьцаа та би нуугаад явах муухан гэлдэг гомдлоо одоо тэгээ тэр хүн чинь 22 хүүхдтэй болоод салаад бүр ингээд финиш болоод 5-6 жил болцсон байхдаа одоо шалт хийхгүй юм шүү миний гомдол таалагдчихдаг байна юм шиг нөө одоо ингээд ярих таалагдж байна уу одоо бол бүр ингээд бүр мартмаар санагдчихсан гэж бүр мартмаар санагдсан гэж яг үнэхээр тоног тий ярих болно маяг дахин ярих юм бол сэтгэл зүйн дараа бүр үсэ арилна гэж үстэн л да Тэмцээс сэтгэл зүйн зөвлөгөө өгөхөд бол хүн яг сэтгэл зүйчээс ингээд яг чиглэсэн зөвлөгөө авах гэхээс илүү өөрөө ингээд дотоогоо асуудлаар бухимдж байгаа, гомдж байгаа, тэг үгүй ялж байгаа асуудлаа гаргаад тавьчихаар хүн өөрөө тайвширчтэй нэгдүгürt. А хоёрдугаарт ярьж байхдаа тэр үеийнх одоо дурсамжийг тэр урдаас татаж авчирж ярьж байгаа учраас тэндээс бодит байдлыг хүн харцдаг. Бодит байдлыг харцсан учраас ер нь гаргалгаагаа өөрөө мэдээ өчтөг байхгүй. Сэтгэл зүйн зөвлөгөөний бас одоо хамгийн үнэтэй зүйл энэ байна. Хүмүүс бодлохоор одоо ингээд одоо энэ өөрөө ингээд яриад ингээд тайшруулаад ингээд ярьчнаа гэдгийг ялангуяа эрэгтэй хүмүүс бол мэддэггүй. А эмэгтэйчүүд бол нөгөө юм яриад байдаг шүү дээ, тийм. Ямар ч хүнд ингээд яриад, найзуудаа яриад, хинт ч хамаагүй яриад ингээд хуваалцаад байна гэдэг бол эрэгтэй эмэгтэй бол өөрөө хөнгөллөө чөлөөлөд байгаа гэсэн үг л дээ. Тийм учраас чи одоо ингээд ярьж юм гэдэг бол яг чиний одоо сая авсан мэдрэмж бол үнэн байхгүй. Гүй бүр надад бол тийм бүр юу одоо баг матах гэж юм сая чи хэлж шүү дээ. Өөх юм бол ямар санаагүй шиг одоо голмор гол санагдсан. Голмор гол санагд. Тийм голмор гол санагдсан. Яаж байна шүү дээ. Тэр маргадад нэг айгүй том чанараа би дээрээс ууж ажирсан байхгүй. Энд чи 100 бид нар нэг олоолуу мотоциклтэй танаад байгаа ч дээ хавар шүү дээ баг тий. Аа ялтын баяраар Тэгээд бидгээр юу хийх вэ бид цэцэг өрчөд очив. Аа тэднийхээс тэндээс иднэ юм ийм. Манайх айгуу сайн мэднэ иднэ гэж. Хөшөрийн газрын тэр гойны чидүү шиг ямар сонир нэртэй гоо шиг. Айгуу гоо үйлчлээд гадаа магадаа бидний ширээс чигүүд айгуу гоо үйлчлээд гаргаад би бас нэг кромото байсан үе таараа заал маланд ормоор гүйсэн. Тэг чи иднэх чинь заалдаа бас үйлчлэхгүй аваад яв гэд. Тэгээ бүгдийн нуутлаа савлаа боогоод өгөөдснээ бид нар гадаа сууж байгаа ич чийхгүй авч яваад бид нар моцикл дээр яаж төгсч гадаа ширээ тавьчихвал хоор хооронд нь зайтай санал тавьчихвал хоёр гурван ширээ салгуу тавьчих аюу ойлцдог хөхгүй тэгвэл ямар сүрхий ингээл бодс энэ нэг амар чинь сая одоо ээжтэйгээ буус хийдик залуу мөн үү гэж хүмүүс антгаа хэцсэн юм тэ энэ ингээл маргад тоо ингээл аюу бол хүмүүс тань мундах хөдөлмөрц залуу байхгүй өдний насан тэ начинд л хууш үргэл өдөр шүнгүү зараад нөгөөдөө утсаар фейсбүүкээр лайв тал хит хитэн салбар байгуулад тэ Солонгос явад 2 жил зөв
Начинтай ажил 2 жил өмнө байр хийгээд Солонгос яваад лаглаг амьдралаа дэвшүүлгээ 10 хэдэн жил юу өчгөө байж байгаа. Зөндөө л шүү дээ. Тэ? Монголчууд яг мөнгөтэй бол Солонгос юм хэмэлтэй хөдөлмөрийн хөлсөн шударгаар үнэлдэг газар учраас Солонгос юм л хэ тэ. Ундах хөдөлмөр чанар байгаа байхгүй тэ. Хайр юм тэ. За. Эхлээд чинь одоо чинь гадаад явсан биз дээ. 3 сар л гсэн шүү дээ. 2. Аа за. Тэрнээс өмнө таавар одоо юм муудалцаад ямар нэгэн байдлаар одоо салах сарних тухай шийдэл хүссэн юм байсан юм аа? Баг. Огт юм юу ч байгаагүй. Тэрээс өмнө зөрчилддөг байсан нь одоо салын мали гэдэг байдлаар одоо санаатаа санаамсар гоортой нэг нэгэ давхгүй юм уу тийм хэр хэлжсэн юм бол байгаа юм баг. Юу ч байхгүй. Юу ч болоогүй юм шиг байж гал. Тэгээд чамаг явахыг бол одоо та яг нэгдсэн нэг шийдэл хүрсэн байсан юм. Заа чи нэг хариу өгсөн шүү дээ. Явсанд гомдоод байсан. Тэгээд яа чи нэг орхио явуулаа гэдэг гомдсон байхгүй. Биш биш. Гадаад явахдаа та яг нэгдсэн шийдвэр төрсөн байсан гэж асууж байгаа байхгүй. Аа чи гадаад явсан шүү дээ 2 сар. Тэг яг нэг гэрүүд дингсэн байхгүй. Аа. Нөгөө амьдрал бүрж байгаа нэгэл бүр яг тэр чинь 2016-7 шүү дээ. Ингээл юу нэг жоон чаяг тэр чанга уу надад таарсан байхгүй. Тэг би яг дөрвөн хэрэгцээтэй үе. Тэг хэрэгцээтэй үе ингээл эсвэл голомж гарцсан. Үгүй голомж гараагүй. Ер нь нэг жоон чанга. Тэгэл би нөгөө нэг жоон яаж амжих вэ гэхээр аргаа олж чадахгүй ингээл нөгөө миний бүх юмнууд ингээд дуусч байгаа шээ. Одоо нөгөө бүх ингээд боддог ажил боох бодож явсан юм. Ингээд би бүх байдаг бүх аргаа хэрэглээл мөнгө олоод ингээд явшруугаа сүүл рүү ингээд бүр хоол хийдэг байхгүй. За одоо яах вэ гэж бодоол ингээд байж байгаа. Би их нэртэй жаа бүрэн шийдвэр хэлж чадаагүйгээр тухайн үед тэр чинь нөгөө салан сарны гэсэн тийм маргаан байгаагүй зүгээр л нэг ямар ч маргаан байлаа даа. Нэг жижигхэн зүгээр нэг маргаан тийм байх юм байсан. Тэгж яж байгаа манай их шууд чи шууд турк явгээл нэрэд юм шууд бодолд орж байгаа юм чи нэрэд яаж ажил хийгээл тэгээд би шууд ихтэй яг бүтэн ингээд би турк явлаа ингээ хойлоо ярилцаад шийдээд яасан бол байхгүй зүгээр манай их шууд чи энд ингэж амдэрлаа алдчих жоо чи хүүхдээ турк яв гэв хүүхд чийд настай ши а дүнгэж гарч ирсэн тэгэл юм битэн омчин л дот чи тэгэхээр чи гоо гар настай хүүхдээ ш хаяад өөрө гар хаяадчлаа тэгээ Тэгэхээр яг нөгөө яг тэр уун жоохсах үе дээр нөгөө манайч чи гадшаа үгээ гаргацсан байхгүй. Би их чих хөвөнд орол. За тэгээ би уудах юм бол би арих. Одоо нөгөө нэг арихтаар суух ч юм уу те амьдралаа алдах яг л бүр ингээд байхгүй болж магадгүй гэдэг бодлоор би шууд их чих хөвөнд орол. За тэгээ би явлаа. Тэр үед бол харилцаа бол тэгтлээ хүүтрэг байсан юм байна. Хүүтрэг байсан. Тэгээ би юу яахтаа хүртэл туркд байхтаа хүртэл уцаар ирдэг гэсэн байхгүй. Яаж юм юу гэж нараа яаж юм чи сайн юм байна. Тэр их чамд гомдлоо байсан чи хэлж ярихгүй явлаа. Яг л гомдлоо байсан гэж хад бол ингээд жишин ч хаяад явчлаа. Яригдсан ч үү хамтын шийдвэр гаргасан ч үү тий. Аа. Удахгүй хайрны удахсан нь гоё болчих яваад байна. Яг жоохон амт билээж байгаа гэсээр. Аа. Чи одоо ингэж шв сая нэг юм ирээд байна. За би бол одоо уул нь бол их нүртэй чин заах өнгөрсөн юм л ярьж байна л да. Тэгэхээр яг зөв өөрөө би тодруулах үүднээс явах гэдэг нь чиний сайн найз байсан биз дээ. Их нүртэй чинь суусан одоо хүн болт юм аа. Тийм. Тийм. Тэрэндээ үнэхээр чи яг нөхөрлөхийн үнцнийг бодоод гомдохгүй байна уу? Үнэхээр нь одоо над гомдох юм бол байхгүй байна. Тэр миний баг найз шүү дээ. Аа. Тэрэнд гоё ер нь ихэнх хэрчүүд бол ингэдэг. Очиж очиж миний ихнэр охтой яа гэв бэ? Би уулын найзтай бол итгэж ирсэн тийм ээ. А зүгээр өөдгөө их нүртэй хэлэх нь бол үгүй би чамаг өөр үнтэй болсон бол их гайхгүйсэн. Бүр мэдсэрэж миний сайн найзтай чи яагаад ингэж ийм асуудал орж байгаа юм бэ гэж. Тэндэл зүгээр яг чи эсвэл өөрөө ингэж зүгээр хамгаалтын механизм үүсгэчихэд байна уу? Яг ирчүүд бол яг нэг найзтай өвтөө байдаг л да. А бүр сэтгэл зүйн болохоор ер нь бол сайн найзыг л олдохгүй ихнэрийг л олж болно гэж. Зүгээр яг би хошноор кавичг хэлж штэ. Ер нь тэгж төлөх гэдэг. Тийм, тэгдэг, тийм. Тэгдэг утраас чи найзгаа хөрөнгөөс гадуур тавьчаад ингээд байна уу? Эсвэл яг үнэхээр тэр үедээ би найзтай өндөө гомдчихсан. Чи дүр нь хэлж штэ. Би одоо ингээд эхнэрээ болоод ингээд тэнд байхдаа их нэртэй нөгөө нэг өөрийгөө орлуулад тийм эдгэсэлт ингээд өгөөд яваалаа. Тэгээд тэр хоёр тодорхой хэмжээгээр иймтэйг харьцаж байгаа баг ийм боцсон ингээд байна тийм. Тийм тэн дээр чи нөх найз хоол ерөөсө буруудахгүй байна аа. Найз би яах буруудаад яах вэ одоо? Эхнэрийн ч буруудахгүй байна. Эхний одоо буруудах. Гэхдээ одоо тоо биш.
Тэр үеийн мэдрэмжийг асуугаад байна. Тэр үеийн мэдрэмж яг зөвөр би нэг тийж бодсон нь болохоор тарын дөрөв нэг зүг байхгүй юу? Ачиж очиж миний нэг би тэгж бодож байсан бодсон. Бодсон. Тэр дээр яг тэр гомдол өнөөдөр намайг тайлж чадахгүй өнөөдөр хүртэл намайг хүнтэй уулзуулж чадахгүй уулзуулж чадахгүй. Одоо би хүнтэй сууж хүртэл чадахгүй. Ингээд очиж миний найз штэ гэдээ би тэг тэг тэгтээ найзтай гомддгүй шалтгаан бас би тэр олон жил өнөөдрийн 30 40 жил өмнө төрөө хайл явахдаа би өнөөдөр тэр найзтай маш их итгэдэг. А тэр найзын манай найзын гэр бүл одоо манай гэр бүл хоёр ингээд бас нэг байрныг болохоор манай тэний аав ээж нь манай аав ээж мэдэн бүх гэр бүлүүдээ би одоо ч тэр найзтай ямар харьцаатай байдаг вэ? Одоо жоо хань хүнди болсон. Яг нөгөө нэг одоо хэцүү шүү дээ тийм. Тэгээ одоо би нэг харах ямар шалтгаан байхгүй болчихсон ч юм. Дундуур нь нөгөө манай хүмүүстээ зоог бол би өнөөдөр найзтайгаа Оо гарах уу гэхшээ нэг өдөр шоудгоо гэв би юм л байна. Одоо 20 дугаар телевизээр гараад байгаа цагдаа нарын даа гэдэг кино үзэж байгаа юу? Үгүй. Болтгоо үзэж байгаа юу? Үгүй. Одоо тэн дээр нэг гол дүрийн нэг жүжигчин байгаа юм л да. Яг кино л да. Тэгэхээр яг зөв тэр бол амьдрал тос байдаг л кэслээ. Тэгээд анхныхаа амьдрал бүтээгүү нэг хүүхэдтэй. А тэгээд эхнэр нь мэдээж яг одоо хүн юм чинь цаашаа амьдрал хүнтэй сууж штэ. А тэгэхдээ тэр хоёр одоо хоёулаа бол цагдаагийн усууд маш их илгэсэ дотн хайрцсан. Яг хүүхдтэй бол яг ижил одоо анхаарал тавина, аюулгүй байдалд анхаарал тавина. А тэгвэл тэр хоёрт бол ямар ч гомдол байхгүй. Тэ мэ? Эхнэрээ ч их зүв ойлгоно, эхнэртэй маш итгэн. А тэгээ наад залууч гэсэн бол ямар нэгэн тийм урддын бол харилцаа байхгүй зүгээр хүүхдийн төлөө харилцаа гэдэг. Тэгвэл маш энгийн харилцаа. Миний задлчгүй яах вэ? За одоо гомдлоо тайлаад тэ. Тий. За найз нь юм бодоогүй шүү. За би ч чамтай сууя гэж бодож исэн юм чинь одоо тэгээ одоо хоёул амьдрал болсонгоо одоо хүүхдэл хоёул хоёр талаас нь захаа арыг би бас үгэнийг авчмаар байна. Тэ хатам ээжээ хөөрхий санджилга байх би бас ойлгож чинь хоёлоо ингээд нэг нас цаашгаа гээд нэг цухтаваа энэ төр гэдэг одоо талхичвэл яа тий. Тэ одоо одоо ингээд одоо зүгтээ нэг сая сүүл нэг жижиг гэр бүл болсон байгаа. Надаа үгүй хүүхдээсээ л болж бүхдээс л болж нэг жижиг гэрэл үүссэн байгаа. Тэгээ яг одоо тэр жоохон наймжтал. Тэгээд миний нажил жоохон ажилтай явтал би одоо хүүхдээ жоохон ингээд тайвшруулаад тавиад ингээд явц нэг 2 жилдээ хүүгээ ингээд түр ингээд хойш нь тавьжгаад ажил амьдралынхаа төлөө зүтгэж яваад ямар ч нэг ажил амьдрал маань гой болчих юм бол дараад нь би хүүхдтэйгаа нэг тэр хүүхд маань 10 ч хүрчих байх. Тэгээс нэг наан цанаг ойлгогдож болсон байх ба тэр үед ихнэрч тавирсан найз чөлөөтэй болсон байх байх гэж бодож чинь тэр үедээ дахиж гуруулаа сууж байгаа чинь би одоо найзаа ингээ хүүхдээ авъя та хоёр гэр бүл одоо ингээ сайхан дэр надаа ямар ч хамаа байхгүй та хоёроо одоо би ингээ хүүхдээ ингээ яг өөр дөр би яг сая хүүхдээ өөр дөр авах гэдэг дэрэл сая маргалдан үнсээд ингээ би ихнэртэйгээ жоохон чурчлээ экстагаа чурчлээд ингээ сая нэг жижиг гэр бүл үүсгэсэн байна тэр аргагүй тэн дээр бол одоо маргалдын зөв ойлгохоос аргагүй ягаад гэвэл маргал одоо хоёр одоогийн том шоколад амссан байгаа хөөхгүй. Энэ ч бол яг шулуух хэлэхэд бол одоо оролт тийм ээ гэсэн үг байхгүй. Одоо сална гэж тооцоогүй байсан. Салахгүйгээр сайхан бүхэл настан туршдаа одоо ингээд сайхан амьдрал зохиогоод өрөвхтийнхээ төлөө одоо нас эслэл амьдрал нь гжил хүмүүс гэрлэн шүү дээ тийм үү? Тэрнээс шизээ нэгэн цагт одоо би найзтай алдах юм уу? Хизээ нэгэн цаг сална гэж бодож гэрлэх юм бол байхгүй. Тэгэхээр энд бол одоо эхний чинь нэг найз өсгөөгээс бас одоо шууд хэлгээд бол хайгдчих орхигдсан гэх тийм мэдрэмж авчихсан байсан байна. За дараад нь одоо энэ саяын хүүгийнхээ ихэс бол маш том цохилт авсан байна тийм үү? Тэгэхээр энэ тохиолдолд бол энэ хүн бол тэртээ тэргүй энэ бол эвэл одоо үзэгдэл гомдол аавна, цохилт аавна, зүрх сэтгэл шархална. Тэгэнгүүтлээ тэрэнд одоо ухамсаргүй одоо нэг далд сэтгэл зүйд явж байгаа процесс явагдаад байгаа хэрэг даан чаавдаа тий. Одоо ийм би бол одоо өөрөө бол эртний дөрвөн амьдралаа босгох нь өөрөөсөө шалтгааллах одоо юм аа хийж лээсэн. Одоо яг босд одоо нийгэмд өдөр шиг хүн түнд одоо харилцааны зөрчлүүдөө би гаргаагүй байсан. Гэтэл яагаад би ингэж байгаа юм бэ гэдэг байдлаар нэг нүчир шалтгаан олохгүй тохиолдол бол гомд нь бухимд нь за тэгээд тодорхой хэмжээний цаг хугацаа гаргацсан мөнгө төр гаргацсан сэтгэл гаргацсан нэрв гаргацсан байдаг. Тэгээд ийм цохол дохоор бол хүн гомд нь аа тэгээд гомдоод гэрээ тэр төргөө дал хүнс бухимд л үүснэ.
Бухимдлын үснэ гэдэг бол тэгээд одоо шалтгаангүйэр бахна. Уулын тэр цаалан тэрнээс шүү ер нь шалтгаангүйэр хүн уурлаж явах. Тийм учраас чи нэг их нартэйг ингээд харилцах гэхлээр харилцааны төвшөнд муухай харилцсан бүтүүлгүй хилдэг юм уу? Шалтгаангүй байж уурлсан байж уурлсан байж байгаа. Үнэн дээр чи сэтгэж чадахгүй. Яг үний хэлэхэд хилбилцэл давтамж бол өөр болцсон байгаа юм л да. А гэтэл бусад хүмүүст бол зүгээр харьцаад байдаг. Яг нөгөө хүмүүстэйгээ тулхаар ерөөс нь гэрээ болох гоо асуудал байгаа байхгүй. Тэгэхээр яг чиний хэлдгээр энэ цаг хугацааны явцад илэрших юм уу сэтгэл юм уу? Эсвэл чи өөрөө шууд хөтөлбөржүүлээд чамтай яг харьцах ихээр таны хүмүүс бол нэг харьцахгүй бол бид бол байдгүй юм ба шүү дээ. Зугтаагаад яг шууд утсаж авдгүй ч юм уу эсвэл болох гэж хаяач юм уу те? Иймэрхүү юм бол байхгүй шүү. Тэгэхээр өнөөдөр асуудал бол чиний гонцсон явагдаад байна л да. Чи ингээд яг энийг зөв тайлбарлаад одоо манай нэг яг зөв хүмүүсийн ялангуяа эрэгтэйчүүдийн гаргаад байдаг алдаа нь болохоор өөрөө бол хайртай дуртай мөртөөс өөрөө зохицуулах гэдэг мөртлөөсөө тэрийгэ болохоор илэрхийлэхтэй юм уу байгаад идэг. Жишээлбэл одоо ингээ хайртай мөртөөсөө хаддаг өөрөө цагаа болохоор айгүй тийм буруу байдлаар тий эрсчлөгийн одоо хязгаарлах юм уу байдлаар харддсанаа илэрхийлээд идэг. А гэтэл цааталт нь болохоор хайр бол байгаад идэг. Тэрийгэ болохоор зөв тайлбарлаад одоо жишээл би чамдаа насан туршдаа бол хайртай баймаар байна. Би чамаа ямар нэгэн эрсэлттэй алхам хийлгмэрэг байна. Би ямар ч өсөө өөрхөө сэтгэл зүг одоо шахлуулмаар бол чи ч гэсэн ямар нэгэн байдлаар эрсэлттэй алхамд орвол хоёлоо хэцүү байдалд орно гэдгийг илэрхийлэхгүйгээр а зөвхөн биетэн яг одоо чи хаана явна яагаад та нэгэд байна гэд ингээд байхад нөгөө харилцааны дутагдсан үсээд ам л да. Мар олон одоо зөв өөрийгөө хөргөн замтай бай. Түргэн замтай. Түргэн замтай тий. Энэ бол одоо чи түргэн замтай байгаа юм шүү. Өнөөдөр би түргэн замтай байж иж өнөөдөр амжилттай явж байгаа шүү. За магадгүй ажлын амьдралын хөвдөл тийм баг. Тий. Би бас их түргэн замтай байхгүй. Тэгээ юуны тухайн төрөлгөл заримдаа амнаас хараал урсчдаг тий. Юуны тухайн төрөлгөө заримдаа одоо гудамжинд хүмүүстэй маргал замталцаад авчих гад байдаг юм уу тий. Энэ түргэн замтай тэгээ тэрийг хянахыг боломжээр хичээдэг. Үг үлдэл хоёроо хянахыг боломжээр хичээдэг. Тэгэхээр энд алдаа үүсэж тийм болов уу бас? Яа салтын өвч тийм алдаа үүсэв бол ах. Одоо түргэн зам руу ерөөс огт. Яг зүгээр түргэн замтай гэдэг түргэн замтай тэ. Би огт нөх бүнд буруу юм ерөөс ярьдаг. Дандаа үнийг нь хэлж өгдөг. Тэгээ шудрагаар өгөх юм шиг хичээдэг. А яг багсаг жижигэнд нөгөө нэг алдаанууд бол байх л асуудал үгээсээ хүн юм жаалддаггүй юм гэж хэлж өгдөг. Нөгөө хүн хулгай идэх юм гэж хэлж байдаг л хэвгүй. Үсгүнд бол хүн хулгай идэх л хэвгүй. Их хүн ч гэсэн хулгай идэх л хэвгүй. Ялгаа байхгүй. Би нэг тиймэрхүүл бодолтой байдаг. Тэгэхээр намтаа нэг ийм байна л да. Одоо жишээлэл сая бодгоч гэсэн хэлж байна. Одоо чиний нэг нийгмийн зүгөөс харахад бол нэг тийм хэвшмэл ойлголтоор бол чамд бол дутагд байхгүй юм шиг харагдж байгаа байхгүй. Одоо чи өөрөч тэрэнд маш ихтгэлтэй шүү дээ. Би бол архив цоогоо. Тийм биз? Би бол одоо аваад тавьчихдаг. Аваад тавьчаас уралт хийжээс юм бол байхгүй. Би ажил хийхгүй их төрөөр тийжэлгэжсэн байхгүй. Гүр одоо өгтлөө би ажиллалөө зүтгэж ирсэн. Би одоо ганц ч удаа гар хүрж байгаагүй. Гэсэн согтуу тавьж байгаа гэж шүү дээ. Яг ингэ тарахаар нийгмийн ихэнх масс бол үгүй энэ юм ямар ч асуудал байхгүй юм шиг. А гэтэл сэтгэл зүйн ухааны үүднээс бол нөө сайн гэж байгаа нас асуудал болж харддаг. Жишээлбэл одоо ингээд найс төвтэй хүн байдаг тийм ээ. Эсвэл ажил төвтэй хүн байдаг. Ажилд ингээд улаарчдаг тийм ээ. Ерөөсө бүр юун гэр бүлийн амьдрал ихнэр хүүхэд битгий хэлдэг. Өөрийгөө хайрчдаг. Эсвэл найс төвтэй хүн байдаг. Гэр орны одоо ажил ингээд орхисон мөртлөөс тийш очиж ингээд найс нөхдөд хадлаа хамгийн юм хийж өгдөг. Авто бүр өөрийнхөө бүр өөрийгөө алдсан байдаг тийм. Тэр үед Batman context гэдэг байхгүй. За эсвэл хүний хүнд туслах гэдэг мөртлөөс өөрийнхөө амьдралыг санаа тавьдаг. Эсвэл тэрэнд ерөөсөө ач холбогдлоо өгдөг. Тэгээ тийм бас нэг юм байгаад байна гэж бодож байгаа байхгүй. За эсвэл одоо ингээд чи тэгтээ ингэж за ингээд салаад 5-6 жил болсон гэж байна шүү дээ. Тэгэхэд салалтандаа чи анализ хийсэн үү? Ер нь за тэн гэхдээ тэр хин нэг нэг яллахтай ш буруудах та. Ерөөсөл юун дээр би алдав? Яагаад би тэр салав? Тийм ээ. А би ер нь тэр тэр хойш та амьдрах юм чинь одоо би алдаан дээр дүгнэлт хийгээд ирээдүгөө бас нэг ийм байхын зүй юм болоо гэж. Би гэхдээ нэг зан характер темперамент өөрчлөлт тухай юусэн яриаг шүү. Энэ бол тархины бүтц учраас болохгүй. А зүгээр харин
жишээлбэл чамаг нэг ихнэр чи ямар нэгэн байдлаар буруутгах гэсэн юм уу? Тэгээ ямар нэг юмар одоо санаанд нь таарахгүй тэр үнээс сэтгэл зүйн хэрэгцээ нь хангахгүй байсан юм байсноо гэж би асуух гээд байна л да. Чи тэргээр нь мэдсэн үү? Би төрийгөө яллаад ах бол биш. Тэргээр нь юу шууд буруу хараад ах бол биш. Зүгээр л маш боддоор эрүү сарвал барах чи дүүр гэсэн аахгүй. Түрхэд уцаар ярьж байгаа чи яа намайг өрхөө явчихж байгаа юм бэ гэд тэгэхэд би тэр үгийг сонсцсон байж аа иргэд салцж байгаа учраас тэрэнд л би дүмэлтэх хорхой утсан л юм болоо да. За за ийм учраас би чамаас одоо нэг юм асуух гэж байна. За хүн чи эхнэрээ танихгүй байж байгаа танаал итгэхгүй байж байгаа итгээд мэдхгүй байж байгаа мэддэг штэ. За тэгээд ингээд хүн танилцлаа. За чи түрүү ингээд эхнэрээсээ эхнэрийн уулын нэг өөрөө найз бүсгүй гэр дамжуулаад эхнэртэйгээ танилцсан юм байна тийм ээ. Түн тэгж ирсэн шүү дээ. За тэгээд танихгүй байж байгаа танаал итгэхгүй байж байгаа итгэлээ мэдлээ танилцлаа. За тэгж байгаа нэг тодорхой хэмжээний босод эмгэгтэйчүүдээс арай илүү дотн үнэхдэг шүү дээ. Тийм биз? За тэгж байгаа илүү дотносод одоо бүр одоо дотн харилцаанд орлоо гэж бодъё. Тэгээд хүний гэрлэх шийдвэр гаргаад. За энэ хүнийг ерөөс алдаж болохгүй юм. Энэ үнтэй зүгээр одоо ингээд нэг өрхөөс салчих найзын хэмжээнд байх хүн бол биш үнэ гэд хүний шийдвэр гардаг байхгүй. За энэ үнийг ер нь алдаж болохгүй. Гэрлээ үлдсэн амьдралдаа ерөөс энэ үнтэй л ямар ч байсан гэрүүл зохой. Тэр үеийн би татагдлын тэр үе сэтгэлийг сэтгэлцэн би сонирхоод байна л да. Тэгэхээр тэр үед чиний одоо эхнэртэй татагдсан татагдал хэдүү байсан бэ? Чи тэр процентор илэрхийлгэвэл нэг тэгээс 100 гэвэл нэг багцаагаар нэг хэлээч. Тэгтээ уул нь тэрийг чи өөрөө бол мэдэрнэ. За би нэг тэтэн хувь татгаж ирсэн гэж. Манай эхнэрийн ах нь манай хэрэгтэй гэж байхгүй X одоо X ах нь. Чи би яг тэр нэг хөдөлгөөнтэй нөгөө эсвэл жинхэнэ бож өгнөл нэг яг хөдөлгөөнтэй. Манай эхнэрийн ах нь нөгөө аймаг үлжээс байхгүй. Хөөе дурака энэ маргадаас салва. Маргад яаж ч анаач юм амжилтанд хүрэх гэж харж байгаа гэв. Өнөөдрийг гээд бүр ингээд за тэр тэгэхэд би тэрийг үнэлэмжийг өөрөөс авсан байхгүй. Өө тэр хүнээс сонсчиж би амар их хөдөлгөлтэй болоод чамаг үнэлсэн байгаа шүү дээ. Тий. Тэгээд тэр би болохоор чамаг чи эхнэртэй хэр татгдсан л гэж. Эхнэр чинь одоо чамд хэр татгдсан гэж би асуугаад байна л да. Чи өөр эхнэртэй юм хэдэн хуваар хайртай байсан юм бэрэс? Эхэд би оо сайхан мэсгүй. Эхлээд хараад бол сандардаг байсан, сандарч байсан, танилцах гэж юм чинь. Тэгээд 5-6 жил болсон хүн дахиад нөгөө хоёр дахь нь ингээд 5-6 жил дараа гарч иж байгаа болохоор байгаад амьдрал болгоно гэж бодсон. Үн чинь ингээд сандархав тоо сандарч байсан. Аа тийм аа юм хэвчээ. Тэр хөрөөр илэрхийлж чадахгүй байна тий. За нэвтрүүлэн цаг төгсч чинь. Тэгээд энэ хүүдээ дуусч байна. Би таны хувьд бол маргадын хувьд бол за сэтгэл зүйч бол мэдээж дараа нь зөвлөгөө бих юм өгөх гэх тий. Би сая л зөв эндээс би таны аягүй үед тий тавирлыг харж байна. Зөв миний харж байгаа. Баярлалаа. Тоо барах тий. Би нэгдүгээр тавирал харлаа, хоёрдугаартаа бас юу гэж утсан бэ гэхээр хүмүүсээс энэ торон их дургуутч байна. Энэ торонд дургуутч байгаа хүмүүс таны их өмгөөлөд хамгаалаад байгаа. Тор өвгөө байна, торыг авч яаж яа гэд. Тор өвгөө байна гэдэг. Бид нар нийгэмд энэ торыг тайлбарлаа. Нийгэмд бид нар өөрсдөө л хүмүүсийг яг ингэ хашчдаг. Өөрсдөө их мундаг материал олгож амьдралд алдаатай оноотой янз бүрээр явж байгаа хүмүүсийг бид нар өөрсдөө яг ийм одоо нүдэнд бодит байдлаар бид нар торыг харуулж байгаа боловч нөгөө талаас нь бол хүмүүс өөрсдөө бид нар нүдэнд харагдахгүй аим шиг тоо өргөс тоор нэг нэгэ хашчихсан байдаг тийм ад үзэж адалж одоо тийм юм гэж хэлж тийм тэрнтэй адилхан би таны тавирлаас гадна бас зөвөр тань дээр бодоод хоёр гэрлэл батлуулаагүй дундаасаа нэг хүүхэдтэй болсон байсан 2 жил хамт амьдсан гэхээр одоо хойшд ихнэр гэж яриад чирэггүй мэн дөө тийм гойн мойн гэж чирэггүй мэн дөө энэ чинь 2 жил хамт амьдраад тэгээ солонгос чинь 5 жил 6 жил өдр ихлэ заавал чи солонгос байсан үн дэм тест. Заавал хамт амьдарч үздэг ш. Тэний дараа суух суухгүй га шийддэг ш. Тэгэхээр эн чинь болов зүгээр дундаас гарсан өөр хөлтөл хэцүү болохоос биш. Явсан хүн болов сэтгэл нь бас тантай 100% нийцэг үл байна. Өөр сонголт хийсэл байна. Сонголт нь таавш байсан байна. Таны өвч гсэн бас нөгөө сонголт чинь зүв байсан уу буруу байсан уу таниа давлаа. Тэ цаашаа амьдрал сайхан үргэлжлэнэ. Тэ
мэдээж хүүтэйгээ хүүгээ аваад хүүтэйгээ үлдэнэхээр та мэдээж ялч гой нэр л болсон л доо. Тэгэхээр гой нэрийн хушур гэдэг бизнес чи мэдээж амжилттай байх уу? Тэгээд аимшигтай хөдөлмөр чи би таныг боддтой. Баярлалаа. Тэнд дотор хушураа хийгээл зү үзэл тараал заалруулач нэг гүгэл хушураач нэг хийгээл те. Хүргэлт мөргөлтүүдээ хийгээл захиалгаа аваад ингээл хийж байгаа би танд. Одоо маш их талархаж явдаг хушурч хийдэг ба юу ч хийдэг ямар нэгэн бүтээж босож хөдөлмөрлж яваа Монгол ирэх юм бол гойнч вэ нөө гойнч биш вэ нөө те Монгол улсын хөгжил төвчдийн төлөө хөдөлмөрлж байгаа бусад хүмүүсийг хэрэгтэй сагт нь хоолж ундалж хүргэж өгч захиалга авч явж байгаа чинь сайхан эргэдэг танаас бас их тавирал харлаа би зүг ойлгов. Ер нь бол тэтээс ер нь их тавирчлаа. Айгуу гойч өвчтэй ингээл ямар ч хөндлөнгийн ямар ч хоёр мэдгүй хүн те ингээд яриа суух чинь бас өөрөө бас нөгөө нэг таньд хүнд ярьчихсанаас таних хүнд ярих л надад бол айгүй гоё л санагдчихлаа сая. Тэгээд зүрн дахиж ярмаар үүж дахиж зүгээр бодох ч шаардлагагүй байна. Зүгээр л урагшаа явах хэрэгтэй байлаа гэсэн ойлгочихлоо. Нэвтрүүлэг үрдүн чинь шүү дээ тий. Дахиж ярмаар ядан шиг тавирчиж байгаа нь гоё ихгүй. Тий. Тэгээд тоо юм дэс зүйл нэвтрүүлгийн дараа уулзах байлгүй. Нэвтрүүлгийн цаг хэдэн минут болж байгаа лээ. Тэгээд танд бас ажил амьдрал чинь аз жаргал сайн сайхан богн үсэй. Бизнес чинь түрүү надад их нэг л өгүүлбэр дахин дахин боддод нөгөө ээжтэйгээ бууз хийдик залуу мөн гэхээр мөн гэж сууж байгаа ч их гой сэглэн дээ. Тэгээ манай ээж өөрөө их амар их тийм сайн үсэй хийгээх туртаа. Ингээ хашаан дээр ингээ борц хийгээд тавьчихдаг байхгүй юу? Ууд дотор игээд. Тэгээд тэрийг нөгөө нэг тэр авих нь нөгөө ядар зүтэрддэг усууд байдаг байхгүй юу? Яг нэг жоохон боломжтой 10 айлгууд мэл. Тэр усууд ирээд нөгөө нэг баяр маяраар манах борц хийгээд хашаан ханга гадаа нь ингээ яг Европ ч ингээ өрөөд тавьчихдаг байхгүй юу? Тэнгүүд өөрөө хурж ирээд борцгаа авчин хүүхдүүд нөгөө шинэ жил болонгууд ингээ бэлэг хийгээд тавьчин өөртөө бэлэг ирээд аваа авчин. Яасан хөрх юм те. Тэгээд нөгөө тэргүүр айгүйх тийм ер нь л асар их тийм сайн үсэн юм маш их хийх туртал төр хүмүүс зэрэгээр маш их сайн мэддэг. Тэгээд ээжтэйгээ нүүрс борц гэдэг тараад гээ. Сайн мэднэ. Ээжтэй хамтчих үгүй л бол. А тэрүүн би бол сонссон шүү дээ нөгөө их нэртэй логт гомддгоо болт гомдхоо байсан. Тэг гомдж исэн. Одоо л гомдхоо байсан. Найзтай бол бүр логт гомддгоо тэр үний ажил амьдралаа гэдэг. Энэ бол чөлөөлцсөн гэсэн ойлголт уу? Одоо ер нь бол чөлөөлчлөө. Гэтэ одоо бол яг үнэн хэлэхэд би зүгээр л тайвширчлаа. Одоо би дахиж тэр хоёр тэр хүн л үү одоо гоож зарлж тээ. Уурж залах. Надаа ямар шаардлага болчлаа. Тэр хүний л амьдрал маш тайв харилцах нь байна дараад нь тээ. Тий, одоо би гэхдээ энийг бол би 1 2 жилдээ бол төрөрч. Тэгж байгаа дараад нь би за одоо ийм болчлаа гэдэг ингээд сайхан 500 ярилц тий, тээ. Сайхан 50 суужгаад бүр ойлгийн зүг суулгаж байгаа. Хэвчлэг дуслаа. Ээжтэй хамдаад нэг үгтэй дуусах. Хамгийн сайхан юм ээж шүү дээ. Өнөөдөр хүртэл намайг одоо хүртэл ингээд хажууд ингээд дэмжиж явчихаа ээжтэй маш их баярлалаа. Игчтэй бас маш их баярлалаа. Миний баг дүү бас маш их баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. Группийнхаа одоо 30,300 гишүүн. Энд бүх хүмүүстэй хайртай шүү. Гой нэрийн хөшөөрөддөг хүмүүстэй хайртай шүү. Бүгдэнд нь хайртай. За ингээд нэвтрүүлэг өндөрлж ирэх юм дэзгчтэй. Одоо манай өнөөдрийн нэвтрүүлэг гой нэрийн хөшүүрийн бизнес эрхлэгч маргад өргөдөн оролцлоо. Маргадын үед хэнийг ч муучилсангүй, хэнийг ч муулсангүй зүгээр сайхан болсон амьдралаа залуучуудаас сурамжтай байгаасаа болсон явдлаа яриад өнгөрлөө. За цаад эмгтэйг бол огт хүмжлийн муулыг гэж ярьсангүй. Тэгээд өөрийнхөө тухай ярьлаа. Ингээд маш их буянтай сайхан. За миний хувьд бол маш гоё хөдөлмөрч юм залуу оролцсонд баяртай байна. Амьдралд наад зах сайн сайхан бүхнийг хүсий бас дахин шин хайр дурлалыг хүсий. Баярлалаа. Өстө манай нэвтрүүлэгт хамтран сэтгэл зүйч ядамж үеийн Батхүү бас сэтгэл зүйчээр хамтран өргөдөн орслоо. Мэдээж нэвтрүүлгийн дараа энэ хоёрын хувийн зөвлөгөө эхэлдэг нэвтрүүлгийн оролцож болгоны дараа юм болตก. За зарим тохиолдолд цогтоод гарчдаг те. Энэ хоёроос сайхан ярилцсан. За ингээд хүний л амьдрал ток шоу өндөрлж байна.